Хүн бол яна өртгөн ишидэ нүдийг хамгаалах энэ бүтээгдэхүүний авч уулга. Энэ бол я хуансу гэдэг тусгай нүдний бүтээгдэхүүн. Энэ бол Канада улсын яна тям вишэнгний бараа. Энэ бол дэлхийн 3 их ишидэ божим дотор хоёрт орж байгаа нэрт бараа гэсэн үг. Тэгэхээр одоо энэ амар төвшин батлахти одоо ийм амар төвшин юм хүүхдээ уулгахад бол санаа амартай. Тэгвэл энэ я хуансу дотор яна 6 зүйлийн одоо хүний нүдийг хамгаалах бичил элемент уулгадаг байна. Жишээлбэл яна уйшигсүү И оролцож байна. Уйшигсүү И бол яна нүдний өсийг хамгаалж өгөх үйлдэлтэй. Дахиулаас яна ойр хараа ихтгий сэргийлэх үйлдэлтэй. Оргиод яна энэ доторхи я хуансуу гэдэг тэрнийг шидэ хурднаар очиж хүний буйнд үйлдэл үзүүлэхэд яна төрхөх хүчиж хүчин үзүүлдэг. Би хуанжи гэдэг яна ийм нэг бичил элемент дотор нь байна. Тэр нь яна хүүх гэрлээс хамгаалж өгөх үйлдэлтэй. Одоо хүүхдүүд яна нэгэн шүвжин мөвжин үзээд яна дээшин мэш үзээд одоо нүд мууддаг ч та. Яг тэндээс чинь очиж хамгаалж өгөх үйлдэлтэй. Түүнээр арку яна нүдний таран бүрхөвч яна өвчин болж ховрохаас сэргийлж өгнө. Хүслийг дарж өгнө. Урт хугацаагаар яна нүдий одоо хэрэглэснээс болоод яна нүд хурааших юм уу нүд бүртэлцэхэд бас их сайн. Дахиад нэг нь шинэ гэсэн нэг бичил элемент дотроос уулгадаг юм. Тэр нь яна нүдний харааны божилтод их сайн. Түүнээр ака хүүхдийн өсөлтөд бас их сайн. Тэгээд өвчний өсөрөгчийг чадвар юм хүртэл нөмөгдүүлж өгнө. Бас нүдний таран бүрхөвчийг хамгаалах үйлдэлтэй. Дахиунаас яна нэг тун гэсэн бас нэг бичил элемент уулгадаг юм. Тэр нь яна өвчний өсөрөгчийг чадварыг нөмөгдүүлэхээр баггүй нүдний мэдрэлийн системийн божилтонд нь их сайн байдаг. Та энэ дотор одоо хамгийн гол нь одоо 6 зүйлийн одоо бичил элементүүд хамгийн гол нь одоо я хуансу гэдэг. Тэр нь бол одоо хамгийн их оролцож байна шүү дээ. Тэгэхэд дахиад нэг юми хуанжи гэдэг энэ хоёрын одоо биелийг бол одоо 5 харьцах нэгийн биелигээр оролцож байна. Тэр нь бол одоо хамгийн сайн гэж хэлж байна. Тэгэхэд энэ нэг одоо чанар сайтын энэ нэг нүдний нүдийн хамгаалах бүтээгдэхүүний одоо хүүхэд болгонд одоо хэрэгтэй гэсэн үг. Тэгээ ав санаатын улсууд ясаар энэ шар тэргэнд ороод аваа. Энэ нэг ланкны 159 төгрөг. Дотроо ишидэ 60 байна. Өдрийн ишидэ 2 хавтгаа бүркөө уулгалаа болчихно. Тэгээд үнэр амтнаас их гоё. Тийм гоё нэг жимсний ламыны амт үнэр амт гарна. Үнэрлэг тийм гоё. Хүүхэд их идэх дуртай. Миний хүмүүлийн нэгэн өртөрт хоёр идэж байна. Хүүхдийн нүдийг хамгаалах бол онцгой сайн. Уг бол одоо өнөөний хүүхднээ бүр шүүж үзээд нүд муудаж байна шүү дээ. Тэгэхээр ийм нэг юм бол одоо яасан ч хэрэгтэй. Тэгээд хүүхэд болгон хэрэгтэй гэсэн үг. Хүүхдийн хүмүүс одоо эртгэн авч явгаа. Тэгээд гадаадын бараавыг би татанд хэлсэн шүү дээ. Байгаал бол хурдан хурдан аваа. Үгүй бол байхаа болчихно гэж хэлээ. Уртаа хөдөө өдрөхөн би татанд одоо тэр загсан тасыг танилцуулсан шүү дээ. Өнөө ороод үсгэж загсан тас байхгүй л гэсэн үг. Тэгээд дараагийн бараа хизээ гарч ирэх юм бүтгүй. Жаяар цаана гадаадаасаа наашаа манай улсад орж ин манай улсын бүх байсаалтыг дамжаад эргээд бидний гард орж иртэл өмнө удна гэсэн үг. Тэгэхээр бүлэн бараа байж ихтэн тад нь хурдхан хурдхан аваа. Шар тэргэнд байна.